гадаадын иргэний хөрөнгийг хууль бусаар өмчлөл төлөө шилжүүлсэн асуудлын талаар хууль зүе дотоод төргийн сайд Инхбаяр өнөөдөр мэдээлэлээ. Тэрээр хятад улсын иргэний өмчийн хөрөнгийг манай улсын хууль хүчнийхэн үгсэн хуульдаж дэмжсэн, догтогцсон гэдгийг хэлэв. Тухайн өмчийн эзэн хятад улсын иргэн гарын үсэг зураагүй байхад гарын үсгийг нь хуурамчаар зурсныг натрад баталгаажуулж өмчлөлийг шилжүүлсэн нь догтогцсон байна. Монголын хүлийн байгууллагын олон албаагч өссөн хөлдөж бүгд наймтгтдард усан иргэний хөргийн дээрэмцэн их асуудал хяналт шалгалтаар тогтоогдсон нь тэр их хэллээ. За энэ зэнт талаар миний би тайлбар хийхээс өөр аргагүй нөхцөл байдалд орсон гэдгээч хууль зүйн татварын сайд мэдгэв юм аа. Хотын төвийн А зэрэгэлэлт Скватарын талбай урд арилах 14000 м квадрат аюу тавар гих оффисын барилгыг Бүгнээмхэн тал дуулсан 100% хөрөнгө оруулалттай барьжээ. Гэвч энэхүү оффисын барилгыг зарим албан тушаалтан өөрсдийн өмчлөлт хууль бусаар шилжүүлж авсан гэх гомдол ирсэн байна. Дээрх гомдлын хүрээн засгийн газраас хоёр удаа тогтоол гаргаж, нэр бүхий компани асуудлыг хууль дотоод дэргийн сайд хариуцж шийдвэрлэх үүрэг жигдлээ өгсөн байдгаа. Хууль дотоод дэргийн сайдын хявт ажлын хэсэг гаргаж, тухайн асуудлыг шалгаж авч үтсэн улмаар энэ асуудлаар шалгалтын ажлын хэсэг ээлтгэх хугацаа дэгнэлтэе гаргаж танилцуулжээ. Хэлчлэлтийн дөнгөр он ноцтой асуудал тогтогцсон байна. Бүдгээр тогттосон өмчийн эзэн болох иргэний гарын үсгийг хуурамчаар үлдэж Монгол Усгийн нотрат тэр хуурамчийг баталгаажуулж тухайн үний хөрөнгийг өмчлөлийг улсын бүртгэж шилжүүлэх ажлыг зохион байгуулсан. Нон тогтогцсон. За тухайн үйл хуурамчаар үлдсэн нотрат нь Монгол Усгийн гавья туйлшийн хүүхд төйсөн бөгөөд око хурамч нотратар үйлцнийха дараа Америк нэгдсэн улс руу зучтаж гараад одоо ортол их өрндө ирээгүй ийм нөхцөл байдал тогтлоо. 2 дугаарт 2 дугаарт улсын бүртгэлийн байгууллага манай одоо харьяа. Тухайн хилсэлэлийг бүхэд шаардлагатай 11 төрлийн шаардлагаас 8 нь хангаагүй байхад уг хилсэлийг үртгэж өмчлөлийг шилжүүлсэн бэдэг. За мөн энэ асуудлаар цаашаа шалгалтын ажлыг өргөтгөж шалгаж үргэлжлэт хууль хэнэлтийн байгууллагын оролцоотой байж болцгүй нөх байдал үрссэн байдал тогтоцсон. Яагаад тэгэхэр тухайн бүгд нарт гэхдээ усны иргэнийг ямар ч эрх бүхий байгуулгын шийдвэр гараагүй бат Монгол улсын хил дээр сатуулгадх гэтийн бүртгэлд хилийн бүртгэлд бүртгэсэн байсан. Өөрөвөл прокуророос Цай цай тагийн байгууллагаас авилахтай тэмцэх газраас ямарваа нэгэн шийдвэр гараг байхад тэнд хэн нэгэн нэтгэхэд нөлөөлж тухайн хөнгийн тухайн этгээдийг одоо Монгол улсын саатлах оруулахгүй байх ийм бүртгэл хийгдэж хөнгийн булааж явах операц хийгдсэн байх гэсэн. Манай маш маш олон хуулийн байгууллага альбом ташаалтнуудын оролцоотой цаана эрэх бүх хийний нөлөөтэйгээр зохион байгуультай хийгдсэн ажиллагаа гэж үзэж байгаа юм байна. Иймээс альбан даалгавар гаргаж улсын бүртгэлийн байгууллага, хил хамгаалалх байгууллага, нотариатын байгууллагын альбан хаагчдад хариуцлага тооцсон глээ. Улаанцгаан гимт хэргийн шинжтэд үйлдэл их шалгахгүй олон удаа хааж байсан хуулийн байгууллагууд нь өөрсдөө оролцоотой байна гэсэн үг. Тэм учраас энэ асуудлыг өөрийн бүрийн эрхийн хүрээнд анхааралдаа авч хяналт шалгалтаар илэрсэн асуудлыг бүгдийг нь шилжүүлсэн. 10-р жилийн өмнөх ханшаар бараг 10 гаруй сая ам долларын хөрвүүлтийн асуудлыг хуулийн байгууллагын алба алан албапа хагч өгсөн хувилдаж хөрөнгийн дээрмжсэн байх боломжтой асуудал тогтоогдоод байна гээ.